Орой мэндийн хүргэх үзэгчдийн бизнес нүүс мэдээллийн хөтөлбөрийн мегамаргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товч хэм анхаарлаа хандуулна. Аймгийн засаг дарга хөрлөгч Зэ Батболуу зарим байгууллагын дарга нарт үйл ажиллагааны чиглэлээр албан даалгавраглав. 1-р сургуулийн халаалтын засвар ажил 90 гаруй хувьтаа үргэлжилж байна. Өнгөрсөн 7 хоног цагдаа газарт гемт хэргийн шинжтэй 54 дуудлага иржээ. Орой төвжин чүжигийн театрын дэвүүл цагийн үзүүрийн нээлт боллоо. Монгол Улсын авлигата тэмцэх газрын ажлын хэсэг энэ сарын 21, 22, 23-нд манай аймагт ажиллана. 4-р багийн сонгогдсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар тооргийнхоо сургууль дээр ажиллана. Амарсана компани барьсан 24 айдын сууц ашиглалтанд орлоо. Дараагийн мэдээ. Өнөөдөр аймгийн засаг даргын орлогч Батболдох мэргэжлийн нийтийн газар хууль зүйн хэлтэс улаан сумын засаг даргын хамгийн гол газруудад ажиллаж үүрэг чиглэл зарим тулгумц асуудлуудад яаралтай арга хэмжээ авах үүрэг чиглэлийг үүрэг болгосон байна. Энэ талаарх мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Онгоор сар аймгийн хэмжээнд тэгээс 5 насны хүүхдийн эмгэгдэл 52-т хүрээд байна. Үүний дийлэнх хувийг осол хэмтэл эзэлж байна гэсэн мэдээлэл холбогдох байгууллагаас өгөөд байгаа юм. Аймгийн шин удирдлагууд өнгөрсөн 9-р сар ихээр эрүүл мэндийн газрын үйл ажиллагаатай танилцж хүүхдийн эмгэгдлийг бууруулах чиглэлийн ажлыг төлхөө зохион байгуулахыг үүрэг болгосон ч өнөөдрийн байдлаар таслан зогсгон битгийхэл шалгалтаар явхад 46 байсан хүүхдийн эмгэгдэл өнөөдрийн байдлаар 52-т хүрээд байна. Тиймээс аймгийн засаг даргын орлогч Батболд хүүхдийн эмгэгдэл юунаас үүднээс өсөд байгаа шалтгааныг нэн яаралтай тодруулж хяналт шалгалт хийхийг мэрэгжлийн хэлтийн газарт үүрэг олголоо. Ерөнхийдөө тухайн байгууллага дээр хийгдэж байгаа хяналт шалгалтууд маань харцсангүй бидний аймгийн мэрэгжлийн хэлтийн байгууллагын хяналтын хуулийн дагуу хяналт шалгалтын дагуу хяналтын хуудасаараа явуулдаг тийм ээ. Яг хяналтын хуудасаараа явуулахаар гээд хяналтын хуудаснаар бас өчиг тутагталтаа тутмын зүйлүүд бас байгаад байгаа ана тав асуулт өмчлөл ярьж хэлсэн. Цаад юм юм бас та бүхэн бас нэг мэржлийн хэмжээнд төвшөнд тэр хүмүүс тухайн байгуулт ажиллаж байгаа яг тэр эмч мэржлсэн сувлэгч хүмүүстэй нийлэн төлхөө анхаарал хандуулж ажилламаар. Тэр хүмүүс ч ерөнхийдөө энэ болжил ядсан байж байгаа юм үлэрлэн тэр нь штэ гэдэг юм асуулт ярьд. Одоо өнгөрсөн жилийн дунджаас удаагийн энэ эмгэглэлийн түшин бол 30 нэмж байгаа. Өнгөрсөн жил 38 гарсан мэт жилийн хугацаанд. Энэ жил бол хагас жилийн байдлаар 44 өвцөн шүү дээ. 46 бол. 46 байсан тий. Тийм бол өвцөн байхгүй. Тиймээс энэ дээр бол бид нэр тодорхой хэмжээнд суян гээгөрөх ажилтнаа дутагдтал байгаа мó. Тухайн байгууллагын өдөрт талуун тушаалтнуудаа хоорондоо холбогдож ажиллах дээр нэржлийн хилтийн байгууллага хоёрын хооронд холбоо жахын сүлэрсэн юм гэж бол үзэж байгаа шүү дээ. Эрлийн элтэн байгууллага болон зүгээр киндер шалгадаг байгууллагч цаад байгууллагын үзэж тэр шаадаг өгч байгаа зөвлөмжүүдийг хэрэгжүүлж ажилтг уу. Өнөөдөр л нэг шалгалт явуулбал дахин асуудал байх гээд нүүр угаасан байдалтайгаар шалгуулдаг. Шалгуулсныхаа дараа тэгээд за эднэрээс нь салж явуулдаг байдлаар ханддаг. Буцаад таа нарын өгч байгаа алуун шаардлага зүйлүүд нь шиж биелэгдсэн тал дээр тухайн байгууллагууд бол маш сул байна. Эрүүл мэндийн байгууллагат нь бол күндэрсэн байна уу? Зус тав хүнд мэдээлэл өгөхдөө бол эмийн өргөө өргөө гэж хэлээл 3.2 сая төгрөний 3.9 сая төгрөний өртөө гэж мэд засгийн газрын уралдаан зурсалт танилцуулагдаад бусад аймагуд 480, 300, 180, 200 сая төгрөний өртөө гэж бүх өрөө бичээд ороод ирчихсэн. Манай 3.9 сая төгрөгтэй. Оо, Усан бол сайн яж байгаа 3.9 сая төгрөний өртөө гэж бусад аймагуудын өрийн цэсч байгаа дахин нэмэлт санд улгаар гарчаад бид нар энэ суучих таа уусыг боломж ажиллаж байгаа юм гэдэг ингээд гараад. Тэгэл нөхцөл байдал газар дээрэл яг энэ 0-аас 5-аас үүдтийн хүүхдийн эмгэглэлийн асуудлаар ураг өгтөл 174 сая төгрөний өртөө. Тэгвэл аймгийн засаг даргын орлогч энэ үеэр Улаан Ом сумын засаг даргын хамгийн газрын үйл ажиллагаатай танилцж, Улаан Ом сумын өвс тэжээлийн нөөцийн бэлтгэл ажилтай танилцсан юм. Өвлийн ихэн сар дунд орж байгаа ч Улаан Ом сумын өвс тэжээлийн аюулгүй нөөц нь нэгч прескгүй суугаан тухайн төрийн байгууллагын ажилчид хэр хариуцлахгүй ажилтгаан харагдаж байна. Энэ жил өнгөрсөн жилийнхтэй адил хаваржилт хүндрэх эрсдэл өндөр байна. Тиймээс аймгийн засаг даргын орлогч яаралтай өвс тэжээлийн бэлтгэхийг үүрэг олголоо. 8 эсгийн зүгээс бол хоёр үйлдэл бол цаана нэг хэлчихсэн. Одоо бид засгийн газар 172 дугаар тогтоолтой
сүм болгон 50 тонноос 20 тонн гондож илгээх гэсэн юм байна. Маа ингээд аасан. Чиччих. Зөвхөн л шинж авч ирсэн чи. Хэрэгсэлээс хараад яаж хийх вэ? Сүм зүгээр. Хараач уу 50 тонноос 20 тонноос тийчээч. Айлхнаас тийчсэн. Тийчсэн гэсэн үг. За өнгөрсөн жилийн өсөлтөөл худалдсан бас юу байгаас тий. Тэр мөнгөө төлбөрж өгсөн. Тэр санхүү дээр л яваа. Манай хамгийн зүгт нь жахтлан гараатай ирсэн юу? Өвсөн мөнгөө тийжээлийн 50 мөнгөтэй таараад. Тэдээс нь тээврийн зардал ихтэй 6 сая орууд болсон байдаг. Тэрийг улаан уусан нөрөө төл өөрөө төлөх гэсэн тийм санаасаа өвсөн онцгоос байгаж ирсэн. Тэрийг нь төлөө тэр нь одоо юу болж байгаа юм бэ? Сайн утгаар төлж дуусан гэсэн. Уран бүтээлийн үйлдвэрийн санаас удаа танахыг чинь аюулгүй юм уу? Үзүүлсэн бол чинь шат шатны засгийн газрын тогтоол, зас даргын захирам жагараа асуудлаа зөвхөн танах нь аюулгүй юм уу? Уран бүтээлийн яах вэ? Нөхцөл байдлуудаа одоогийн байдлаар күнд байгаа тал нь харж байгаа юм. Одоо тэ ганц гэрээс байхгүй болоод сүс сулж юм. Тэгэхээр та нар яагаад энэ тодорхой хэмжээний мэдээллийг тухайн үед намрын шашилтны байгууллагууд гэдэг чинь бид танахыг бол бэлтгэсэн манад над дээр л удаа танаа бол ямар нэгэн тийм аюулгүй нөхцөл үүсгэж төдөн дөрөвний санхүүж дутлаа байна. Төдөн дөрөв дутлаа байна гэсэн тийм мэдээ бол над ирж байгаа. Бусад өөр сумууд бол уран бүтээлийн хөдөлгөөн санаас тодорхой хэмжээний мөнгөтэй бүрдүүлэлт авсан ба танах нь удаа гарч байгаа гэдэг. Кэтрик ус төрж гал зүр тэмж байгаа юм гэж буцаад гарч юм нэ дөрвөн дээр очиад болчихсон. Яг тасгийн зүгээс бол яг тухайн үеийн нөхцөл байдлыг ийм юм бэлтэх хэвээр ингэж байх хэвээр ийм юм тооцоо судалгаа гэдэг бүгдийг бол тухайн үед нь бол яг сүмийн өдөрлөг өдөр мэдгэжсэн. Хэдэн өргөлтөө сүм гэж хэлсэн. Тасх. Аруусын зэрэгний үстэй үстэй. Улаан ам сүмд их хэмжээгээр цасаар чалтраа булгаа үүсэж иргэд аюултай нөхцөл байдалд явган болоод машинтай хөдөлгөнд оролцож байна. Замын халтраа булгаанаас үүдэлтэй зам тээвэр осол гарах, халтарч эрүүл мэндэрээ хохирох тохиолдолж нэмэгдэх хандлагатай болсныг мэрэгжлийн байгууллагаас мэдээлээд байна. Мөн иргэдийн зүгээс ч замын халтраа булгаанд ямар нэгэн арга хэмжээ авахгүй байгаад бүгэмдэлтэй хандсаар байгаа. Энэ чиглэлээр аймгийн засаг даргаа орлогч, хотын хөгжил цэцэрлэгжүүлэлтийн газрын дарга болон мэрэгчлэнүүдтэй уулзаж яаралтай замын халтраа булгаа багсахыг үүрэг болголоо. Цас орсноос хойш хотын хөгжил цэцэрлэгжүүлэлтийн газраас замын уулзруудад хэдэн хурц шороо ис хайснаас өөр хийсэн дөрөвтэй ажил өнөөдрийн байдлаар алга. Өнөөдөр аймгийн орлогч дарах ажиллах үеэр ис хайрга гасгаж ихнээлжинд арга хэмжээ авахар тохиролцлоо. Мөн бүх нийтийн цэвэрлэгийг эрх баасан гар зохион байгуулсан байна. Одоогоор замын зарим уулзруудад давс болон хайрга ис асгах нь ажиллаж байна. Ийм мөсийг гаргаж зогчих нэмгэн байна. Энэ чинь зузаараа боо энэ салтгүй ма. Яг л зөв бид нэр амьдрал дээр бол үгийн гадны дуран гүний гарц замуутыг бол цохилчлаа нэг та. Одоо ингээд цохол манай ажилтнаа одоо цохилчлаа. Тэгэл ингээд цохичоо. Тэ чи маш нилээн одоо нилээн асуудал ажилтнаа алтан ултрал юм болж байна л да. Яг үйдгээд ориолго нь одоо энэ юм нуурын энэ юу нуура гөлтэй байгаа учраас ориолго нь цасарч байна. Ориолго нь нэг давж хамж байна. Ийм асуудал. Тийш бол одоо нэг аймаар их цасруу тэр Москвагийн тэр гудамж шиг ингээд төвчгдөг болж байна. Манай төвчин машин байх шүү. Тийм машин техник хэрэглэх хэмжээнд тулчсан энэ замд бол тийм цас байхгүй. Гүү. Би яг машин өөш уртнаснаар гаднаа тэр алан газруудаа гаргаад алан газруу удаа шийдэл өнгөчлөлийн мөрөгийн ихтэй газар дайж бол тэд нар ч бүх юмсууд мэт цогтдаг. Бэлэн байгаа. Байгаа байна. Тэр тэдгээр очихгаа тэргээ цохоох уу? Цохоолал явуулах ус өөр арга байна. Бүгд аа. Давс байгаа юу тас? Давсыг баглаа. Баглаа. 20 мар байхгүй шүү. Зээлэн л доо. Бид нар зээлээр амлах тул хараас авах гэдэгт хөвчсөн байж байгаа. Бэлэн байгаа. 23 градусаас дээш бол давсууд эргээд бүр гай болно. Бүр гай болно. Тийм. Тэрнээс дутсууд хайж үзээд эргээд тэргээ чивэрж авах шаардлагатай байна. Тэр шүрдэг машин авах бол боломжийн хэмжээ байна. Тийм. Цас ороод тахсарын хугацаа өнгөрч байхад хот төгчлөлтийн хариуцсан ажилтан хотын хөгжил цэцэрлэгжүүлэлтийн газрын хийсэн ажилгүй цаг хугацаа гарах цагаад үдийг хүрлээ. Улаан ам сумын иргэд гараад гიშгэлийн халтарч эрүүл мэндээр охирох, машинтай замын хөдөлгөөнд оролцлоо осолд орох эрсдэл өндөрт орчин амьдарч байгаа нууц шиг. Мөн малын тоо толгоор ихний тавд ордог аймгийн төв болох улаан ам сум өвлийн ихэнх сар дунд орж байхад аюулгүй нөхцөндөө нэг ч прес 1 кг ч тийжэлгүй байгаа нь төрийн байгууллагын ажлын хойр цалгар ажилчтанд ч өдөр цагийг арга цаанд өнгөрөн ажилтг болхон харагдаж байна. Энэээр аймгийн засаг дарга орлогч төрийн байгууллагууд уялдаа холбоотой өгсөн даалгаврыг цаг тухайд нь хийхийг үүрэг болгосон. Бид эхлэж байна.
Согтбор нэгдэр сургуулийн халаалтын засвар ажил эхлэхтэй холбогдуулан манай төлөө сурвалжлага бэлтгэж үзэгчтэй хүргэж байна. Тэгвэл өнгөрсөн 18-ны өдөр эхэлсэн засвар ажил 90% өргөлжилж байгаа бөгөөд энэ сарын 10-наас эхлэн хэсэгчлсэн байдлаар халаалт өгч эхлэж байна. Мөн асуудлуулж байгаа эхэлсэн цогцлор нэгдүгээр сургуулийн халаалтын их засварын ажил гэрээнд зас ёсоор энэ сарын 30-нд дуусах ёстой. Тэгвэл гүйцэтгэгч компани сурагчдын амралтын хугацааг ашиглан өдөр шөнөгүй хүч нэмэгдүүлэн ажилласнаар сурагчдын ижил орсон өдөр буюу өнгөрсөн 10-ны өдрөөс эхлэн сургуулийн халаалтыг хэсэгчлэн өгч эхэлсэн байна. Тэгвэл өнөөдрийн байдлаар засварын ажил 90% өргөжилж байгаа бөгөөд сургуулийн зүүн жигүүрт нэг ширхэг шугам тавих ажил үлдээд байгаа юм а. Үүнийг тооцвол бидний очиход халаалт хэвэн явагдаж байсан бөгөөд сурагчдын хичээлж байгаа ангитан хэмж дулаан байсан юм а. Манайх 2-р удирдлын 1-р удирдлын амралтын хугацаанаас 2 өдрийн л өмнө одоо бас халаалт засварын ажил хийх төхөн болох эднээс 2 өдрийн хичээлэг урагшлуулж нөхөд тэгээд 28-наас эхлээд эдний компани бол бараг л өдөр шөнөгүй ажилласан. Тэгээснийхээ хүчинд ямар ч гэсэн гадаа цас орхоос юм гадна шугам бүгдийг шинжилээд дотгошоо оруулж ирээд одоо бол ерөнхийдөө 90-95% гэж хэлж болохоор байна. Зүүн талын коридорын нэг шугам одоо ийм паарл босоо паарл халахгүй байна. Бусад бол бүх анги танк коридорууд өлөгчсөн. Та өнгөрсөн 3 өдрийн шүн халаалтаа тавьчихсан ангиудынхаа. Тэгээ саяны хагас үтэнсийн өдөр коридороо өгсөн. Одоо бол бүгдийг талж байна. Тэгээд эдний харин төсөв мөнгө хөрөлцөөгөөс болоод 1-2 давхрынхаа ангиуд чим радиатор тавиад бусад нь бол хуучин радиаторуудаа угааж тавьсан байгаа. Тэгэд нэгэнт бас засвар үйлчлэлтэй хийгдчих байгаагийн хувьд бид нар одоо энэ хуучин радиатор дахиад даралт таахгүйгээр задарч бас халуун ус хөөх төлөгдөх сургалтын хэвийн үйл ажиллагаа алдагдах эрсдэл байрлаагүй гэж үзээд бид нар аймгийн засаг дарга, хурлын дарга тэгээд мэржлийн хилдэд бас алуун тоот хөрвүүлсэн байгаа. Энийг орон нутгийнхаас одоо төсөөс бас дэмжлэг үзүүлээд энэ радиаторуудыг бүгдийн шинэрүүлж өгөөч ээ. Нэгэн засвар хийснээр сурч гисэн. Ийм санал тавьсан байгаа. Тэгээд аймгийн засаг даргын зөвлөлөөр хилцээд бас тодорхой хэмжээний нэмэлт санхүүжилтийг тавья гэсэн ийм шийдвэр хуралд оруулъя. Аймгийн хуралд оруулъя гэсэн тийм бас хурлын тэмдэглэлтэй алуун тоот ирсэн байгаа. Тэгээд уг нь тэр байдлаараа одоо хурал дэмжиж орон нутгийн төсөөс эрхчил дотоод хэмжээний санхүүжилт өгөөд тэгэх юм бол манай ардиатрууд бүгд чинь болно. Бүх газар дуур, бүх шугамуд бол шинжилгдсэн. Одоо ардиатр шинжилчихвэл тэгээд энэ манай сангийн асуудал бол асуудалгүй болчихно гэсэн үг. Тавснаас хойш ер нь шин дулаанаас манай халаалт авж байгаа. Тэгээд градус нь маш бага ирээд 2-3 өдөр нэг халааж чадахгүй бас өнөөдрөөс эхлээд харин 60-та ирж байгаа. Өчигдөр өчигдөр хэдэн өдөр ер нь 45-аас 48-та ирж 35 38-та буцаж ирсэн. Өнөөдөр бол 60-та ирээд бүх ангиуд бол сайхан алдсан байна. Би тэгэд чинь хүүхдийн амралтын үеэр бол бүх нөөц болцоогоо ашиглаж шөнө 3-4 зөвхөртл ажиллаад сургууль эхний ээлжийн халаалт өргөн хүлээл гэж өгсөн ангиудын тэгэд үлдсний сая энэ коридор хажуудлын спорт зал урлаг заалтынхын дараа бүгдийн бэлэн болгосон. Одоо өнөөдрийн байдлаар халаалтын ажил бол дууссан. Энд чинь халаалт бол мөрөнд өгцсөн байгаа. Сургууль бол хэвийн халаалтын ажлыг өгч байгаа. Халагч байгаа. Тэгээд бидний одоо бол ингээд засварын ажил үлдчихэж байгаа 10%. Энд чинь одоо нөх гаргасан, цоолсон, буулгасан тэр ажлуудыг хийгээл тэр манай ажил энд чинь дууссан. Сургуулийн халаалтын засварын ажлын анхны зураг төсөл 204 сая төгрөгийн төсөв дүртгэдэгээр хийгдсэн хэдиж яам тендерийн эрхийг орон нутгаар шилжүүлэхдээ 150 сая болгож тансан байсан юм а. Ингэснээр тухайн засварын ажилч мөн хасагдаж зарим парыг шинээр сольж чадлагүй хуучин параа угаагаад эргүүлээд тавьсан гэдгийг хэлж байна. Харин үлдсэн 50 сая төгрөгийг орон нутгийн хөгжлийн сангаас шийдвэрлүүлж өг саналыг аймгийн засаг дарга иргэдийн хөдөлгөөний хуралд хөргүүлээд байгаа юм байна. Дараг мэдээ. Аймгийн цагдаагийн газарт энэ сарын 7-оноос 15-ны өдрийн хооронд эрүүгийн болон нийтийн хэв журмын тасагт гэмт хэргийн шинжтэй нийт 54 дуудлага бүртгэгдсэн байна. Үүнтэй холбогдуулан цагдаагийн газраас иргэдтэй сэргийлэх мэдээллийг хүргэж байна. Аймгийн цагдаагийн газраас цаг үеийн байдлаар мэдээлэл хийж гарсан зөрчлүүдийн талаар холбогдох сэрэмжлүүлэх мэдээллийг өгч байна. Ерөн сүүлийн үед гэмт хэргийн шинжтэй дуудлага ус хандлагатай байна гэдгийг хэлж байна. Үүнээс огтугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил тогтмол буурахгүй байгааг онцолж байна. За 11 сарын 7-оноос 15-ны байдлаар тус цагдаагийн газарт нийт гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 54 дуудлага мэдээлэл ирсэн байна. За өндөөс анхааруулах гол гарч байгаа зөрчлүүд гэх юм бол цогтугаар тээврийн хэрэгсэл жолоодсон зөрчил 6 бүртгэгдэж шалгагдж байгаа.
Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулиар цогтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох юм бол тээврийн хэрэгсэл жолоодох эрх хасагтаад 384 сая төгрөгөөр торгуулж байгаа. За энэний дараа зөрчлөө давтан гаргах юм бол 768 сая төгрөгөөр торгуулах ийм хууль үйлчилж байгаа. За жолоочт нарт иргэдэд энэ талаар хууль хүчин төгөлдөр болохоос өмнө сурталч тайлбарлаж ойлгуулсан. За мөн хууль хэрэгжиж эхэлснээс хойш энэ талаар тогтмол хэлж сурталчилж байгаа боловч 7 хоног тогтмол 3-аас 6 7 одоо сөхтөөрүүлэх үндэ хэрэгсэн үед тээврийн эсэлж жолоодох ийм зөрчил гарсаар байна. За мөн одоо гэр орондоо эхнэр хүүхдийнхээ амгалан тайван байдал алдагдуулдаг шөнийн орон цагаар сөхтөөгөр танхаардаг зөрчил 11 гарсан байна өнгөрсөн 7 хоногийн тухайд. За тэгэхээр сөхтөөрүүлэх үндэ одоо хэтрүүлэн хэрэгжилж гэр бүлийнхээ амгалан тайван байдал алдагдуулахаас бас татгалзах зүйтэй. Ер нь бол гэр бүлийн хүчирхэллийн тухай хууль одоо улсын хурл дээр хилцэгтэд явж байгаа шинэ хууль үйлчлээд эхлэх үед энэ болоод гэмт хэрэг болчих үйлчлэгдэж одоо нэг 5,000 төгрөгөөр торгуулад маргааш нь ихнэр нэрэд гаргаа авдаг юм чинь хойтон жилээс хууль үйлчлээд эхлэхээр бас өөр эрх зүйн зохицуулалттай болох учраас манай иргэд энэ тал дээр бас эрх зүйн хүмүүсээ дээшлүүлэх шаардлагатай байна. За мөн одоо манай цагдаагийн газраас тамхины хяналтын тухай хууль болон архитектын зөвхөн төрөлтөд дэмжих тухай хуулийн хэрэгжилттэй холбоотой хоёр тусгай аргамжийг хяналт шалгаж аж ахуй нэгж байгууллагууд дээр хяналт тавьж ажилласан. За ингээд архитектын зөвхөн төрөлтөд дэмжих тухай хуулиар бол тусгай зөвшөөрөл зөрчиж байгаа насан туршигийн хүнд архи зөвхөн хөдөлгөлтөд үйлчлэлдэг ийм зөрчлүүд илэрч эдгээр байгууллага аж ахуй нэгжүүд дээр арга хэмжээ хариуцлагатай очсон байгаа. За мөн тамхины хяналтын тухай хуулиар хоригдсан зэгт тамхи татдаг. За ерөнхий боловсролын сургуулиас 500 метрийн тойрогт тамхи зарж болохгүй гэсэн хуулийг зөрчиж тамхи зардаг, ширхэглэн зардаг ийм зөрчлүүд гарч байгаа. За тамхины хяналтын тухай хуулиар зөрчил гаргасан иргэний 50,000 төгрөгөөр торгохоор хууль тогтоомж үйлчлэж байгаа гэдгийг бас мэдэж энэ эдгээр хууль тогтоомжийг судалж зөрчил дутагдлыг холбогдохгүй байх тал дээр иргэд анхаармаар байна. За тэгээд ойрын үед бол бас малын улаан дуудлага мэдээлэлүүд бас 6 дуудлага мэдээлэл ирсэн байгаа. Өөрсдийн одоо малчтын хариулга маллаагүй байдал энэ дээр голлон шалтгаан нөхцөл нь болж байна. Тэг учраас 5-10-ийн системээр ойр ойролцоогоор байдаг айл хөрсөөр ах дүүгээр бод малын хариулга маллагаан дээр онцгой анхаарах шаардлагатай байна. За мөн сүүлийн үед иргэдэд захуулан худалдаа хүчлэхний төвөгдөр үйлчлүүлэх үеэр гаруудс болон үнэтэй эдлэл зүйлээ орхих тохиолдолд их гарах болсон байна. Мөн таксинд утсан хаях тохиолдолж мөн гарсаар байгааг холбогдох мэдээлэлнүүд хэлж байна. Иймээс иргэд өөрийн анхаарал боломжоо нэмэгдүүлж эдлэл зүйлээ хулгай алдах хаяж өргөдүүлэхээс болгоомжлохыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Элдвийн цэрийн нэрэмжит ордог хөгжим чүжгийн театрын 44-р жилийн үйл цагийн үзвэрийн нээлт энэ сарын 14-наас 19-ний өдрүүдэд үргэлжилнэ. Тэгвэл энэ сарын 14-нд тус театрын үйл цагийн үзвэрийн нээлт уран бүтээлчдийн концертоор эхэллээ. Ойр театрын 44-р жилийн үйл цагийн үзвэрийн нээлт 6 хоног үргэлжлэх юм. Тус театр үйл цагийн үзвэрийн нээлтэд уран бүтээлчдийн шилдэг номнуудыг багтаасан гала тоглолт гэж улаан өмчүүддээ билэг барьлаа. Энэ удаагийн үйл цагийн үзвэрийн нээлтэнд орсон олон улсын тухайн улсын Кок Оллийн нэрэмжит хөгжим драмын театрын уран бүтээлчд өөрийн уран бүтээлээр оролцож байгаа нь ихээхэн онцлогтой болж байгаа юм а. Гала концертыг улаан өмчүүдээс гадна тус театрт ажиллаж байсан уу юуийн ахмад уран бүтээлчд үзээ сонирхлоо. Энэ үйл цагийн үзвэрийн нээлтийн үйлдвэрлэлээр Усны хотын устаас төрөлцсөн мэтгэн 30 төлөв гэж таамагтай. Энэ өрөөг амар амгалан ажилламж яа. Монгол улсын гавьяа шилжигчин сэрвийн нэрэмжит Ойр хөгжмийн театрын 2016-17 оны 44 дахь үйл цагийн үзвэрийн нээлтийн үйл ажиллагааг 2016 оны 11-р сарын 14-нөөс 19-ний өдрүүдэд 6 уран бүтээлээр нээлтэж ард түмэндээ билег барьж байгаа юм байна. Мөн хоёр улсын соёлын хамтын ажиллагааны хүрээнд Ойр театрын 2016-17 оны үйл цагийн үзвэрийн нээлтийн үйл ажиллагаанд кредитэл үзүүлэхээр ирсэн Оросын холбооны улсын Тоо улсын Кок Оллийн нэрэмжит хөгжим драмын театрын найруулагч Карасол Мариэлла Ольгановна, Оросын холбооны улсын Тоо улсын Гавьяа шилжигчин Мангуш Хайлаж, Оросын холбооны улсын Тоо улсын Дүн Хэлтэлийн Орион Чатааны Бьорго Санда Чамияновна зэрэг соёлын төвийн уран бүтээлчид ундаж Чилгийчийн зохиол Хоб Цайзын тагтаанууд битэлээрээ уралцаж байгаагаараа онцлог байна. Ингээд энэ өрөөний үйл ажиллагаанд хэрэгсэн гэсэн ихэд тавсандаа баярлалаа. Ингээд үйлчлэгийн нэгдүрийн нээлтийн үйл ажиллагаа ингээд эхэлж байна. Тавсандаа баярлалаа. Телевиз үзэгчдээ энэ өрөө мэндийг хүргье. Ингээд
Ус аймгийн ойр театрын 44-р жилийн үйл цагийн нээлтийн баярын мэндийг бас та бүхэндээ хүргэж байна. Өнөөдөр 11-р сарын 14-нд бид бүхэн ойр театрын хаан 44-р үйл цагийн нээлтэнд зориулсан одоо хүндэтгэлийн тоглолтыг тоглож байна. Ингээд манай энэ үеийн одоо тоглолтод олон сайхан үзэгчд маань үзэж байгаа. Үнэхээр бас алга ташлт дүүрэн сайхан болж байна. Энэ жилийн үйл цагийн нээлтийн тоглолт маань 14-наас 19-ний хооронд үргэлжилж байгаа. Тэгээд үзэгч та бүхэндээ бид бүхэн 6 өөр тоглолтыг одоо бэлтэн тавьж байгаа. Үйл цагийн нээлтийн энэ сайхан өдрүүдэд бид бүхэнтэй хүрэлцэн гэрч сэтгэлийн цэнгэл эдлэн бас бид бүгдээ сайхан сургамж зөвлөгөө өгөх байх гэж бодож байна. Ингээд үйлс төв та бүхэндээ маш баярлаа. За баярлаа. Өнөөдөр Монгол театрын мэдээлэлээр үйлс гэрээтэй ажиллагааг энэ үтэл үүсгэх завшаа болсон юм бол бас баярлж байна. Тэгээд одоо тоглолтын мэдээ сайхан болох байх. Манай театр бол цаг ямар чанартай чансатай уран бүтээл хийдэг, чадвартай уран бүтээлчтэй байсан нь одоо ч тийм байгаа. Тэгээд уран бүтээлээ үзэл явж байгаа мэдээ сайхан тоглолт үүсэх байхаа гэж бодож байна. Үйл цагийн нээлтийн ажиллагаа хийх гэдэг бол уран бүтээлч хүмүүс бас нэг баяр баяртай үйл явц нэг шүүд. Тэгээд зэрэг манай ахмад уран бүтээлчид зарим нь ирсэн ч байна, зарим нь ирээгүй ч байна. Энэ сайхан баяр төчийг тохиолдуулдаа та бүхэндээ бас эрүүлэн гал жаргалыг бүхэн өрөө өнгөн цагаан үнчгэн гэж эрүүл мэндэд саруул ухаантай байгаарай гэж бүхэн өрөөё. Та бүхний ажил амжилт хүсье. Манай уран бүтээлчид одоо залуу сайхан уран бүтээлчид гялцчил байна. Хоошид гялцах байхаа. Ойр дахь хөгжмөжүүдийн театрын үйл цагийн үзүүрийн нээлт 14-ос 19-ний хооронд үргэлжилэн энэ өдрүүдэд ээрэн хүрээ үндэсний үдүүлж үжиг Тувагийн театрын уран бүтээлчдийн амар санаа жүжиг хоор мистер Галын уран бүтээлийн тайлан тоглолт цэрвийн зохиол болор түрх зам хүүхдийн жүжиг мөн найруулагч Нэмсүрэнгийн бүтээл амьдралын золио суянгийн драмын жүжиг тайлсна тоглогдох юм а. Үзэгч та бүхний энэ өдрүүдэд ойр театрыг зурж урлагийн ертөнцөөр аялахыг хүсэж байна. Дараагийн мэдээ. Улсын хурлаар авилгата тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдсандаа холбогдуулан авилгата тэмцэх газраас бүх аймагт ажлын хэсэг ажиллаж байгаа юм аа. Тэгвэл тус ажлын хэсэг манай аймагт энэ сарын 21-ноос 23-ны өдрүүдэд ажиллах юм аа. Улсын хурлаар авилгата тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдаад удаагүй байгаа юм аа. Үндэсний холбогдуулан Монгол Улсын авилгата тэмцэх газрын ажлын хэсэг Монголын бүх аймагуудад ажиллаж үндэсний хөтөлбөрийг танилцуулах, мөн авилга ашиг сонирхлын тухай хуулийн хэрэгжилтийн асуудалд хяналт шалгалт хийх, түүн жилийн авилга ашиг сонирхлын талаар иргэдийн оролцоо хэрхэн хангаж байгаа тал дээр үнэлт өгнөлт өгөхөөс гадна төрийн байгууллагын удирдлага, хувийн хэвшлийн байгууллагын удирдлага, хууль хүчний байгууллагын удирдлагуудад сургалт явуулах юм байна. Мөн энэ үеэр иргэдээс авилга ашиг сонирхлын талаарх мэдээлэл санал гомдлыг авч ажиллах юм байна. За авилгата тэмцэх газраас Монгол Улсын бүх аймагуудаар бол ажлын хэсэг бол ажиллаж байгаа. За энэ одоо ямар утгатай учиртай явж байгаа гэхээр за авилгата тэмцэх үндэсний хөтөлбөр бол сая улсын хурлаар батлагдсан. Энтэй холбогдлоо энийгээ бол үндэсний хөтөлбөрөөр бол танилцуулах. За авилга ашиг сонирхлын хуулийн хэрэгжилтийн асуудлаар хяналт шалгалт хийх. За авилга ашиг сонирхлын талаар иргэдийн оролцоо хэрхэн хангаж байгаа ажил хангаж байгаа тал дээр бол үнэлт өгнөлт өгөхөөр бол бүх аймагуудаар бол ажлын хэсэг ажиллаж ажиллахаар ингээд гарцсан байж байгаа. За манай аймгийн хувьд бол 21-ээс 23-ны хооронд бол энд ажиллах юм байгаа юм. За энэ дөр бол сургууль цахан байгууллагад нь. За 21-нд бол төрийн байгууллагуудад удирдах халам тушаалтнууд сургууль цахан байгууллагад нь. За 22-нд хувийн хэвшил төрийн бус байгууллагууд энэ удирдах халам тушаалтнуудыг бол хамруулсан сургууль цахан байгууллагад нь. За 23-нд бол хууль хяналтын байгууллагууд энэ удирдах халам тушаалтнуудыг хамруулсан сургуультыг зохион байгуулах юм аа. За энэ сургуультанд хугацаанд бол мөн авилга ашиг сонирхлын тухай талаар бол зөвшөөрлөд үг бол иргэдээс бол мэдээлэл авч ингэж ажиллах юм байгаа юм. Эмэс төрийн болон хувийн хөвшлийн байгууллага мөн хууль хүчний байгууллагын удирдлагуудад тухайн сургуультанд идэвхтэй хамрагдахаас гадна өөрийн байгууллагын удирдах албан тушаалтнуудаа мөн хамруулахыг холбогдох байгууллагаас хүсэж байна. Дараагийн мэдээ. Улаан Босмын 4-р сонгогц аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд хоёрынхоо сургууль болох Ахлах 4-р сургууль дээр ажиллаж үйл ажиллагаа тулгумтж байгаа асуудалтай танилцсан байна. Мөн үнээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч ганцоож Японы Ротори клубаас өгч байгаа байгаль шинжилгээний тоног төхөөрөмжүүдийг тус сургуульд гардуулсан байна.
Аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд 4-р бага сонгогдсон аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралын төлөөлөгч тэргүүлэгч Мягмар Сүргэн Таганар тойргийнхоо ахлах 4-р сургуульд бага шинжилгээний хичээлд ашигладаг микроскоп, телескоп, глобус зэрэг сургалтнаар нэн чухал шаардлагатай хичээлийн хэрэгэлтгүүнийг гардуулна гэлөө. Тодруулбал Япон улсын Аито Мужийн Ратари Клубын гишүүд өнгөрсөн жил манай аймагт ажиллахдаа Улангом сумын 6 сургуулийн үйл ажиллагаатай танилцсаж сурагчдын бага шинжилгээний хичээлийг судлах хичээлийн хэрэгэлтгүүн бага байгааг олж харсан бөгөөд тус клубын гишүүд дээрх 6 сургуульд бага шинжилгээний хичээлд нэн шаардлагатай тоног төхөөрөмж бага хэрэгсэл өгөхөө амлаад утсан байна. Тэгвэл 4-р сонгогдсон төлөөлөгчид 1 сая төгрөгийн үнэ бүхий телескоп, микроскоп, глобус зэрэг бусад бага шинжилгээний хичээлийн хэрэглэгдэхүүний галийн татвар замын зардлыг нь шийдснээр энхүү сурагчдын гар дээр ирж байгаа нь юм а. Дашимдуулахад аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Гансойж оратори клубтай хамтын ажиллагаатай бөгөөд тус клубтай зуучилж өгсөн байна. За өнөөдөр 4-р багаас сонгогдсон төлөөлөгчийн хувьд торгийнхаа 4-р сургуулийн ажил байдлаа танилцлаа. За дээр нь бол Японы Зооитотын Ротари клубын залуучуудаас бэлгэлсэн 1 сая төгрөгийн үнэ бүхий одоо телескоп, микроскоп за бөмбөрцхийг 4-р сургуультай гардуулж өглөө. За энэ бэлгийг бол одоо гайл тээврийн зардлыг 4-р сонгогдсон төлөөлөгч тагаа болон миний би одоо замын зардлыг даач энэ 4-р сургуультай одоо бэлгэлж байгаа юм аа. Усан аймгийн Улаангом сумд 6 сургуульд энэ байгалийн ухаантай танилцах хичээлийн хэрэглэгдэхүүн өгөх дараагийн сургуульд 4-р амжилт дээр ингээд амжилттай хөгжүүлтэд галдуулж хүлээлгэж өгөөд байна. Тэгэд энэ ажлыг маань зохион байгуулахад тусалсан үзүүлсэн мигмэл сүрийн төлөөлөгч болон тагаа захиралтаас энэ дашнд баярлалаа гэж хэлэх байна. За энэ Японы Ойта гэдэг мужийн Ротари клубын сайн дурын байгууллага. Энэ хүмүүс маань Ус аймагт илж ажиллаад хүүхдүүдийн байгалийн ухаантай танилцах хичээлийн хэрэглэгдгийг нь хангах бас зүйтэй байна гэсэн шийдвэр гараад нодин нийлээ танилцсан явсан. Тэгээд энэ жилийн 9 сараас хойш ингээд сургуулиуд энэ материал нь хэрэгжиж байгаа юм. За тэгэхээр ахлах 4-р сургуульд аймгийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлаас нэр дэвшиж сонгогдсон төлөөлөгч Тага Мигэмсүр нар одоо маань сургуулийн сурагчдад байгалийн ухааны хичээлд ашиглах зорилготой том глобус, микроскоп, телескопыг одоо нийлүүлж байна. Тэр нь болохоор одоо сурагчдын одоо байгалийн ухааны хичээлд байн одоо ашиглах боломжтой сурагчдад практик дээр дадлах хийх юм боловчтой юм хичээлийн бага зэрэгслэр хангаж байгаад одоо сургуулийн орчин бүрдүүлэх нийгмийн хүүхдүүдийн нийгмийн асуудлыг шийдвэрлэх өөрөх юм одоо миний хувьд бас одоо сургуулийн одоо том хөрөнгө оруулалт болж байна гэж бодож байна. Тэгээд аймгийн нийт төлөөлөгчдөө баярлалаа хүлээ. Ажилд амжилт хүсье. Тус хичээлийн хэрэглэгдэхүүнүүдийг биолог, физик, газар зүй зэрэг хичээлүүдэд ашиглах бөгөөд сурагчид эх дэлхийн байгаль ертөнцийнхөө танилцахад чухал ач холбогдолтой юм а. Үзэгчтэй бизнес мэдээ хүргэж байна. Чанарыг эрхэмлэх жамар санаа компани барьсан 24 айл орон сууль ашиглалтанд орж орсон шавгачтай хөл авахд бэлэн болсон байна. Барилгын салбарт өөрийн гэсэн чанар стандартыг тогтоогоод байгаа Амир санаа хариуцлагатай хувьцаат компани барьсан 24 айлын орон сууц ашиглалтанд орж орсон сүвгчтэй хүлээж авах хэрэгтэй болоод байна. Тухайн барилгын давуу талууд нь төмөр бетонны хийсэлтэй каркас барилга бөгөөд цагилгаан болон сангийн тоног төхөөрөмжийн сүүлийн үеийн дэлхийн стандарт шаардлагыг хангасан чанартай бүтээгдэхүүнээр хийгдсэн гэдгийг онцолж байна. Таньхүү байрнаас 53 м квадраттай 2 өрөө байр болон 71 м квадраттай 3 өрөө байрнаас сонголтоо хийх боломжтой юм байна. Сайнгад өнөөдөр манай 24 айлын уран сууцны барилга усын хөмсөр хүлээж аваад
одоо ингээд ашиглаж авах билэн боллоо. Бид бүхэн бас хавар 4 сард эхэлсэн 6 сарын хугацаанд бас сайхан ажиллаж энэ байшингаа одоо ашиглалтанд өгөөд ингээд өнөөдөр байж байна. Тэгэд манай энэ уран суудлын дээр ажилласан одоо ажилчид маань бас 36 малт байна. Манай компани үдрдэл хамт олны 36 малт. Энэ бүгдийн хүчинд одоо энэ сайхан барилгыг ашиглалтанд өгөөд хэрэглэгчтэй хүлээгээд байж байна. Тэгээ манай байрны давуу чанар гэх юм бол манай одоо уран суудлын маань каркасын барилга төвөнд бүтэн хийцэлтэй. Тэгээд одоо сүлийн одоо дотор тоног төхөөрөмжнүүд нь сүлийн юмнуудаар хийгдсэн. Бас чанарыг эрхэмлэж бид бүхэн бас аль болох усынхаа ард түмэн чанартай сайхан байшин барьж одоо хэрэглэгчтэй юухын төлөө одоо зорж ажиллаж байна. Тэгэхээр одоо хувийн хөрөнгөөр одоо барьж байгаа амар санаа компани энэ сайхан уран суус банд хэрэгжилтэй хүлээж байна. За байр маань одоо давхартаа 4 айл байгаа. 3 өрөө байр 1. Тэгэхээр бус 3 нь бол 2 өрөө. Метр квадрат нь 53 метр квадраттай 2 өрөө. 3 өрөө нь 71 метр квадраттай ийм байрууд байна. Тэгэхээр байрны үн нь бол сая 300 мянга. Тийм ийм үнэтэй л бах. Сүүлийн барилгуудад авч зогсоолын асуудал байнга яригддаг. Тэгвэл чанарыг эрхэмлэгч амар санаа хариуцлагатай үзэд компани 24 айлын орон сууц авч зогсоолоо шийдэж чадсан байна. Үүнээс гадна маш олон давуу талтай гэдгийг үзэгчдэд дуулах таатай байна. Орон сууцтай болохыг хүссэн хүн бүр амар санаа хариуцлагатай үзэд компани 24 айлын орон сууцыг зорж сонголтоо хийхийг хүсэж байна.